За ингээд зээл авахгүйд гээд гэрээ шалхан батлуулах гээд ороод ирчихэе. За энэний зорилго нь одоо вакцин авах юм байна л да. Тэгээд 2-3 асуулт байна. Тэгээд энэ маань их оройтж байгаа юм биш үү? Бид хүн хилжил байсан тий. Тэр 10-11 сард энэ вакцина аваач, мөнгө төгрөгө төсөвтэй тусгаач гэж хэлжсэн. Гэтэл одоо энэ биелэгдээгүй. Тэгээ одоо ороод ирчихэ. Бус улс орнууд бол вакцинжуулалт хийгээд би тухайн үед хэлжээсэн. Яг Израиль шиг ажиллаач. Тэр еврей хүн ямар вакцин хийж гэн тэрийг хэлгмээр байна. Монголчууд одоо 3 сая хүн байгаа. 60% нь гэвэл одоо нэг сая хэдэн зуун байгаа шүү дээ. Тэнд бол одоо 85 90% үр дүн үзүүлдэг тэр BioNTech Pfizer вакциныг хийж байна л да. Гэтэл энэ хугацаанд одоо янз бүрийн вакцины хийж ирлээ. Вакцинжуулалтын хуультай Монгол улс дархлааж уултын. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар батлагдсан тийм вакциныг бид нар оруулж ирчих ёстой. Одоо ямар вакцин яаж хийгээд байна аа? Энэ хуулийнхаа дагуу явж чадчихж гэнүү чадахгүй байна уу? А энэ одоо мөнгөөрөө гэрээ хэлцэл хийсэн үү? Ямар вакцин авах юм бэ? Тэгвэл одоо энэ тентхий үлдэгдэл вакцинаар хандиваар оруулж ирсэн. Монголын ард түмэнд бус ард түмнээс тусалсан ийм вакциныг хийж байгаа. Энд одоо бодлого, зорилго чиглэсэн ийм юм байна уу? Энэ бүх юм чинь урсгалаараа яваад байна. Хин зээл өгнө гэсэн газраас авч байна. Хин хандиулж байна тэр вакцинаас авч хийж байна. Бүхэл бүтэн улс орон, бүхэл бүтэн засгийн газар ийм байж болохгүй шүү. За, сангийн сайд болдын чухлын асуулт хариулна. За, амба төгшний асуултанд хариулъя. За, тэгэхээр энэ цар тахал гэдэг зүйл байна зөвхөн манай улсад тулж байгаа асуудал биш, дэлхийн нийтээрээ тулж байгаа ийм том сорилт болоод байна. За, вакцинжуулалтын асуудал мөн л адилхан. Бид өнгөрсөн он төсөв баталж байгаа үед 11 сард вакцинууд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар баталгаажаагүй байсан, үнэн ч тодорхой биш байсан. Та энийг маш сайн мэдж байгаа. За, Pfizer вакцин 2020 оны 12 сарын 31-нд, өнгөрсөн оны баг хамгийн сүүлийн өдөр, AstraZeneca 21 оны 2 сарын 15-нд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар баталгаажсан. За, тийм учраас бид аль вакцин нь одоо төрүүлж баримт орхон, аль нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар баталгаажих юм, ямар үнэтэй одоо зах зээл дээр нийлүүлэгдэх юм. За, одоо ч гэсэн зах зээл дээр нийлүүлэгдэж байгаа үнэн дэцэн байдлаар аль ч вакцин тодорхойгүй байна. Өөр өөр үнээр яваад байна. Хар зах руу гарцсан байна. Covax-ийн хөтөлбөрөөр явж байна. За, Азад мөн л бас Ази хөгжлийн банкны одоо хөтөлбөрийн хүрээнд ингээд маш олон шугамудаар явж байна. Бид нар аль ч шугам дээр аль ч их усүр дээр хоцроогүй байна. Тэгээд нэттэй л яг хөл зэрэгцээд явж байгаа. За, вакцинжуулалтын төвчний хувьд бид Аазтай бол бас тийм бас голөгдохооргүй хоцорчоогүй явж байна. Эхний тавд явж байна. Гэхдээ бид одоо цөөхөн хүн амтай энэ одоо дархлалтын хэмжээтэй харьцуулах юм бол вакцинжуулалтаа цааш нь одоо маш хурдтай эрчимжүүлэх юм шаардлага гарч ирж байгаа. За, тийм ч учраас одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар баталгаажсан болон за, Дэлхийн эрүүл мэндийн одоо салбаруудын хувьд улс хөрнүүдийн эрүүл мэндийн одоо баримтлагдах бодлогын хүрээнд бас нэг Дэлхийн эрүүл мэндийн байгууллаас гадна харж байдаг нэг зүйл бол энэ вакцины нарийн дэглэмтэй, хатуу дэглэмтэй улс хөрөнгөд 11 улс байдаг. За, эдгээр улс хөрнүүдээс одоо аль нь амар вакцин хэрглэж байна вэ гэдгийг бас харж идэх байна. За, ингээд одоо бид ямар ч байсан хүн амынхаа нэг 10% өчигдрийн байдлаар 330 мянган хүнд. За, жохлон гүшүүн 1 минут тодорхой хариул. За, зорилтод 60% гэдэг төвчнийхээ бараг 20 гаруй хувьд нь ингээд хийчихэд явж байна. Ингээд ойрын хугацаанд 4 5 6 сар гэхэд одоо зорилтод нийт хүн амынхаа 60% нь одоо хамруулахаар ингээд зорж ажиллаж байна. Тийм учраас за, эдгээр бас санхүүжилтийн гэрээнүүд одоо бас чухал байгаа. Гэхдээ энийг одоо бид төсөвдөр мөнгө байхгүй болчоод ингэж гэнэ гэж бас ойлгох, тийм ойлгох нь бол өрөөсгөлөө. Энэ бол бас л төсвийн харилцаагаар нэг жилд одоо их хэмжээний дарамт авахгүйгээр олон жилд одоо дарамт багтаагаар төсөв ойролцоо хийж гэнэ гэж ойлгороо. Баярлалаа. За, ган бат 1 минут тодруулаа.
За. Энэ одоо орж ирж байгаа мөнгө чи хэзээ орж ирэх юм бэ? Гэрээ байгаа юу гэж асуусан. Яг ямар вакцин авах юм бэ? Тэгээ одоо энэ олон улсын юу юмд одоо Азад тэдд орж байна, олон улс тэдд орж байна. Энд тэр нэг тэр энэ тэр их сонин биш байна. Яг одоо өнөөдөр тэдгүүр байранд орж байна энэ тэр гэдэг. Тэр ихнийхээ тунгийг хийсэн тэр үзүүлэлтээр ингээл хүмүүсийн тархитлагаа угаагаад шаардлага баахгүй. Яг улс орны нөхцөл байдал амьдрал ямар байна? Эхний тунгаа хийсэн 532 хүнээс ийрэг тийм шинжилгээний үр дүн гарсан байна шүү дээ. Энэ дээрээ үнэлт дүгнэлт хийгээд ямар олон төрлийн вакцин хийлгдэ яа гэв. Бус улс орнууд нэг л төрлийн вакцин хийгээл явчихжээ шүү дээ. 3 сая хүний 60% гэдэг чинь 100,000 хүн байгаа шүү дээ. Энийг чи одоо ядаа таах юм юу байна? Та бүхний ажлыг хийх, ажил хийж байгаа арга барил чадвар За сангийн сайд болтын ч гэж байна. За бид нар хийж байгаа ажлуудаа л ярьж байна. Энд дөрөс хутлаа тоо танд яриагүй. За тэр 500 гаруй хүнд вакцин хийлгэснээс хойш илэрсэн нь бол үнэн. Гэхдээ тэр бол ганцхан манад тохиолдж байгаа зүйл биш. Олон улсад л тохиолдж байгаа. Энэ вакцин чинь гэсэн бүгд л шинэ шүү дээ. А гэхдээ тэр вакцинд хийлгэснээс хойш дархлаа тогтох тогтоогүй одоо тэр шилжилтийн хугацаанд илэрч байгаа. Одоо цаашд бол хөнгөн тус дэмжлэгдэж байгаа гэсэн эрүүлэмдийн байгууллагаас юм мэдээлэл өгч байгаа. За гэрээ бол хийгдсэн. Өнөөдөр ингээд соёрхон батлагдаад бид одоо гэрээнийхээ дагуу зарцуулах эрхтэй болно. За ямар одоо вакцин хийл худалдаж авах вэ гэдэг дээр бид өдөр шөнөгүй ажиллаж байна. Маш олон суугаар одоо арилжааны шугамар худалдаж авахаар ажиллаж байна. Ямар ч үсэн дэлхийн эрүүлэмдийн байгууллагаар одоо баталгаажсан. За мөн удахгүй тун удахгүй баталгаажчих байгаа. За ийм мэдээллүүдийг авч байгаа ийм вакцинуудаас одоо гэрээж худалдаж авахаар үзэлж байгаа. Өнөөдөр 4 сарын 2-нд Синовак гэдэг Удам Хятад улсын вакцины нэг ээлж хүлээлж авч байгаа. Өчигдөр уржигдөр лижэн шүүл автаа. За жохлон дарга. Жохлон сайд. За өнөөдөр ингээд 330 мянган хүн амтаа хийчээд байна. За нөөц үлдэгдэл нэг 36 мянган ширхэг байна. За өнөөдөр Удам Хятад улсын Синофарм үйлдвэрийн Вирусел вакцин 300 мянган тонн тун бууна. 4 сарын 9-нд 600 мянган тун бууна. За, захмаар сарын гэрэл. Улсын хурлын гишүүн Давааж Янцынгийн сарын гэрэл.